Нийслэл хотын хамгийн үн цэнтэй байрлуулах төслүүдийг танилцуулдаг байршил нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаад бид Sky Resort компанийг танилцуулах болно. Тэгвэл нэвтрүүлгийн эхэнд бид Sky Resort компани үүсгэн байгуулагч бөгөөд гүйцэтгэх захирал Ноён Бацууртай ярилцах гэж байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр нэвтрүүлэгт маань оролцож байгаад бас баярлалаа. Юуны түрүүнд энэ төслийг хэрэгжүүлэх байршлаа хэрхэн сонгосон талаар ярилцвал ямар вэ? Энэ төслийг санаачилсан NMCS компаниас гаралтай. 1997 оноос биднээс ийм компани маань баримтлж ирсэн уриа лоозон гэхүүд одоо тэр маань олон улсын стандартыг Монгол улстай авчирах гэсэн юм. Бид нэр заавал яг тэр одоо урианда баригдсан дааж гол нь биш, зүгээр л яг одоо үн сэтгэлээсээ бас нэг монголчуудын ирээд амардаг зөвхөн гадныханд биш, нийслэл хоттой ийм ойрхон газар, үнэхээр энэ цогцлбор газар тийм үү, бүх одоо соёлтой үйлчилгээ бүх юм сайхан байдаг. Улаанбаатараас 13 км-ийн зайтай, тэгээд уул ус агаар хосолсон энэ сайхан газар амралтын цогцлбор байгуулах гэсэн мөрөөдөлтөө хөтлөгдөд анх 2005 оноос ирж үзээд 2008 оноос барилгын ажиллагаа эхэлж байсан ийм түүхтэй. Та хэрвээ хуваалцаж болохоор бол нийтдээ яг энэ хэсэгт зарцуулсан за мэдээж бол бүтээн байгуулалт дээрээс нь ажиллагсад гих мэтэр хэр хэмжээний төсвөр бүтсэн бэ? Бүгдийг багтаагаад хэлвэл гольф цанын бааз 2 болвол нийт 35 гаруй сая доллар зарцуулсан. Тэгээд жил болгон бид нар одоо хүртэл алдагдaltaй ажиллаж байгаа. Биднүүсийн алдагдлын зөрүү урсгал зардлын мөнгийг бол хөрөнгө оруулагч нар ингээл бас л бид нарт ингээл өгсөөр л яваа. Аа энэ Асем клуб хаус байна, энэ том гэр байна. Энэ 53 вилла байна. Анхнаасаа ерөөсөө ингээд Асемд зориулж байгуулагдсан ийм бүтээн байгуулалт. Энийг бол арилжааны банкнаас зээл аваад хүү төлж байгаа. 125 тэрбум төгрөгийн зээлэр энэ бүх клуб хаус гэр болон энэ 53 вилла эднүүсийг барьж байгуулсан да. Бүтээн байгуулалт тал дээр нь ямар компаниудтай, хэр олон одоо компанитай, хэр цар хүрээ хамарч хамтарч ажилласан бэ? Тэгэлгүйх 2008 оноос цанын бааз гольфийн барилгын ажил эхэлсэн. Цанын бааз гольфийн ажлын барилгын дуусахад нийтдээ 30 гаруй дотоодын компаниудтай хамтарч ажилласан. Нийт зарцуулсан 35 сая гаруй долларыг тэр компаниудын үйл ажиллагаа, тэр компаниудын цалин мөнгө одоо юу гэдгийг төл шатхан одоо урсгал зардал тэгэл энэ бүх юмнуудыг бид нар зориулсан гэсэн үг. Бас мэдээж материал юмнууд хөдөлж авсан. Нийт 30 гаруй компани одоо нэг 1200-аас 1300-ад хүн энд бол энэ бүтээн байгуулалтанд оролцож ажилласан. Дандаа монголчууд. Гадаадын зүгээр одоо нарийн техник технологи шаардсан ийм техник тоног төхөөрөмжийн өксөрлтөн дээр гадаадын компаниудын зөвлөгчнөр одоо удирдахчнэр хурж ирж зааварлж хилж өгчсэн болохоос биш, ерөнхий ажлыг бүгдийг монголчууд бид нар гүйцэтгэсэн. Тухайн үед төсөөлж байсан нэг одоогийн бий болсон байгаатайгаа харьцуулбал хэр их зөрүүтэй болсон бэ? Бид нар нодлын жил татварын тогтворжуулалтын гэрчилгээ гэдэг ямыг хөрөнгө оруулалтын газраас авсан. Тэгээд тэрэнд материалаа бүрдүүлж их хэрэг гарсан. Шаардлагын дагуу юу барьж бүтээсэн энэ бүгдийнхээ тайлан өгөх хэрэгтэй болсон. Тэгээд бид нар би яг зөвхөн тайлангаа бүрдүүлэхийн тулд 10 жилийн өмнө 2005 онд биччихсэн төслийн материалаа эргэж харъя гэж шийдэхгүй. Тэгээд тэрийг компьютераас хайжгаад гаргаж ирээд уншиж хахад надад үнэхээр гоё мэдрэмж төрсэн. Тэр бол ер нь харьцуулшгүй сайхан мэдрэмж байсан. Юу байсан бэ гэхээр 10 жилийн өмнө ийм бүтээн байгуулж ийм ажлуудыг хийнэ гэд 1 2 3 4 5 6 гэд ингээд чагсааж исэн. Бүгдээрээ ирээдүйд цаг дээр биччихсэн. Ийм барина, байгуулна, ингэж бүтээнэ гэж исэн. Бүх тэр үйл үгүүдийг ерөөсөл өнгөрсөн цаг дээр болж хөвөрүүлээд өөрчилчихвэл манай тайлан бараг бэлэн болчих юм байна гэдэг гэж харагдчихсэн. Цаашдаа ер нь юу хийхээр төлөвлөж байна вэ? Цаашдаа төлөвлөж байгаа зүйл бол цанын хувьд ярахад манай энэ байж байгаа цанын бац чинь зөвхөн нэгдүгээр үе шатнаахгүй.
анхнаасаа тэр Францын дизайнер биднэрт юу зөвлөсөн бэ гэхээр одоо ингээд танай жилийн одоо үйлчлүүлэгчдийн тоо чинь 100 мянгаас даваад тэгээд Улаанбаатарт одоо цанаар гулгагчдийн тоо ихсээд тэднээс ур чадвар нь сайжраад замын урт болон налуун жоохон голөгдөод ингээд ирэх үед танаар хоёр дахь үе шат руу гарч болно гэж хэлсэн. Хоёр дахь үе шат нь болохоор зэрэг тэр өндөр уул руугаа явах юм. Бас л Экска резортын эзэмшлийн газар талбай дотор байгаа. А тэгэхээр өнөөдөртөө бол 65 мянган хүн нэг жилдээ дунджаар давхарцсан тоогоор цанын базар үйлчлүүлж байгаа болохоор зэрэг өнөөдөртөө хангалттай байгаад байна. А тэрнээс даваад ирэхээр бид нар хоёр дахь үе шат руугаа явж болно. Гольфийн хувьд бид нар ярихад 2019 онд олон улсын тэмцээн авахар зорж ажиллаж байгаа. Тэгэхээр энэ маань юу гэхээр Намура Кап гэдэг Аз төвд алтар нэр хүндтэй бас дэлхийн 60-70 гаруй улс орны 200 гаруй тамирчид оролцдог ийм нэр хүндтэй том тэмцээн. Тэгэхээр энд бол ихэнх оролцож байгаа улсууд нь ер нь өөрийнхөө улс оронд таймлан зарим улс орон бор шууд дамжуулж орвол одоо сурталчилдаг. Тэгэхээр энэ тэмцээнийг 2019 онд авахар зорин ажиллаж байгаа. Тэр хэрвээ амжилт маань тэр ажил маань бүтэлтэй болоод бид нар энэ тэмцээнийг авч чадвал бас л нэг одоо гольфийн ертөнцид Монголыг одоо гольфийн ертөнцид дэлхийд танилцуулсан бас л нэг асиамтай айлхын том арга хэмжээ болно та. Энэ нөө том уудам цэлгэр цонхоор маань яг Улаанбаатар хот маань Хөх тэнгэр маань гольфийн талбай энэ байгаль орчин яг алхан дээр тавьсан юм шиг харагддаг ийм тав тухтай орчныг бүрдүүлж байгаа юм байна. Тэгэхээр яг одоо Assam Village-ийн одоо шоурумуудын нэг зогсож шít. Хэдэн юм байрга байлаа? Нийт 53 виллагаас манай Assam Village мөн бүрдэж байгаа. Бид хоёр бол одоо 360 м квадраттай хөлбөрт нь одоо зогсож байна. Ерөнхийдөө харахад бас одоо бусад хотнуудаас ялгарах юмнууд нь нэлээд харагдаж байна. Интерьерийн шийдлийн хувьд жишээлбэл хана одоо шалнаас таас хүртэл цонхтой байдаг ч юм уу. Инээс өөр ямар одоо онцгой шийдлүүд байгаа вэ? За яг хуу архитектур төлөвлөлтийн хувьд бол манайх бол орчин үеийн дизайнер бол явсан байгаа. Ер нь орчин үеийн архитектур гэдэг. Дотоод заслын хувьд бол яг л нөгөө ашиглалт талаас нь бүгдийг бодлолцсон байгаа. Жишээ нь галтгооны хэсгээс шууд үйлчлэгч өөрөө болон гараж шууд орчуулдаг. Тэгэхээр мэдээж одоо хүнсээ цуглуулсан хүмүүс бол шууд гаражнасаа юмнуудаа зөөгөөд галтгаруугаа оруулаад ирэх боломжтой ч юм уу тий. Наазахын ийм одоо шийдлүүд бол орсон байгаа. Аа тэгээд дотоод заслын хувьд бол дандаа байгалийн гаралтай материалуудыг ашигласан байгаа. За манай вилла болгон маань дотроо гэрээ бүрэн автоматжуулах систем суурилсан байгаа. Аа тэгээд энэгээр бид нэр юу гэж болох вэ гэхээр манай оршин суугчд маань сөөхийн зардлыг харна. Хэрэглээнийхэн зардлыг тохиогдлын шалгах юм гэсэн. А бас нэг даваа тал нь янз бүрийн онцгой нөхцөл үүссэн тохиолдолд security-тэй шууд хотхны аюулгүй байдлын албатай шууд холбогдож болох юм. Зөвхөн одоо интерьерийн шийдлүүдээс гадна тий гадаад буюу экстерьерийн шийдлүүд за ер нь ижил төстэй хотхнуудаас ялгаа нь юу юм бэ? Ингээ игнэд байрлалцсан цуваа шийдэл яг ямар санаанаас гарсан бэ? Ер нь бол манай Vista брендинг төсөл гэж явж байгаа нь манай Assam Village мөн. Тэгэхээр өмнөх төслүүд нь бол Bellevista, Budapest гэх хүмүүс болов мэдвэх. Тэгэхээр бид нар ер нь бол Vista өөрсдийн гэсэн Vista барилгын стандарттай. Энэ дээр юу ашигладаг вэ гэхээр бид нар хамгийн том сонголтой нефт харагдах see-through тийм үзэмжтэй байх хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр манай Vista брэндийн оронсууц болгон дотроос одоо гадны үзэгдэх орчин маань хамгийн гоё юмсыг байх хэрэгтэй. Тийм учраас бид нэр бол том том цохоотыг бол шийдсэн байгаа. Шийдэлд оруулж гисэн байгаа. Тэгэхээр энэ нь шалнаас таа зүрсэн ийм цонхны шийдэлтэй. Тэд бүтцийн яаж шийдсэн бэ? Халаалтын систем нь бол вилла бүрт шалны халаалтын систем суурилсан байгаа. Тэгээд энэ дулааны их усөрөө бид нар бол газрын гүнээс авдаг байгаа. Ийм онцлогтой. Тэгээд бусад манай бохир цэвэр усыг бол манай төвийн шугамтай холбогдсон байгаа. Юу нэг яг Assam Village-ийн хамгийн гол үнд цэн нь юунд орших вэ? Хамгийн гол тийм товчхоноор хэлвэл ер нь бол яг л резорттай байгаа юм шиг амьдралын хэм маягтай амьдрнаа л гэсэн үг тийм. Тэгэхээр ер нь нэг амралтын байдалтай юм шигтэй эсвэл нэг цуслан дээр байгаа ч юм шиг айгүй тийм тайван орчин гэсэн үг тийм. Тэгэхээр байгальтайгаа ойр. А мэдээж энэ хэсэг маань одоо хотын бас хамгийн эрүүл агаартай хэсэг болчиход байна тийм. Тэгэхээр ер нь хотын бас хөл хөдөлгөөн завгүй амьдралаас хол. А гэхдээ би хот руу очиход бол айгүй дөхөм тийм байршилтай байгаа. Тэгэхээр ер нь бол айгүй тийм резорт мгийн хим хим аягт амьдрал байна л гэж ойлгож байна.
SM-ийн бүтээн байгуулалтын хүрээнд хийгдсэн бас нэгэн томоохон төсөл бол Country Club болон SM гэр юм. Дан ганц олон улсын стандартад нийцсэн цанын бааз, гольфийн талбай бус, амрах, алжаал талах, мөн хүндэтгэлийн арга хэмжээ зохион байгуулах зэрэг олон төрлийн үйлчилгээг бий болгосон байна. Ингэснээр үйлчлүүлэгчдэд бүх төрлийн сэтгэл ханамжийг өгөх боломжтой болсон гэдгийг Sky Resort компани маркетинг борлуулалтын албаны дарга онцолж байсан юм. Тэр Mount Bogd Country Club-ийнхаа үйл ажиллагааг танилцуулбал Mount Bogd Golf Country Club гэд нэрлэж байгаа. Golf гэдгээр манайх мэдчихэж байгаа тийм golf-ийн талбайтай, golf тоглох нөхцлүүдийг бүрдүүлж өгсөн байж байгаа. За дээр нь Country Club гэдгээр ямар учиртай юм гэхээр golf тоглогчд болон бусад үйлчлүүлэгчдийн ая тухыг хангасан олон сонголтод үйлчлэгчнүүдийг нэг дор цогцлоож өгсөн байхаараа Country Club гэд болчдаг. За яг энэ төрлөөс нь хараад үзэх юм бол Монголда бол нэг анхных гэж хэлж болно. Бүх юм нэг тийм мод чулуу ч юм уу тий арай тийм өөр байдлаар харуулхаар шийдсэн. Энд дээр яг интерьерийн ямар одоо өнгө асыг харуулж зорьсон бэ? За ерөнхий стилийн хувьд гэх юм бол яг скандинавын стил гэж ярьдаг. А гэхдээ яг архитектор, дизайн энэ бүгдийг нь монголчууд өөрсдөө хийсэн байж байгаа. За яг манай энэ байгаа байдлыг та бүхэн харахад яг энэ нөө байгаль дээр байгаа мэт мэдрэмжийг төрүүлэхээр байгалийн чулуу, мод ашиглаж хийж өгснөө. За тэгэд энэ нөгөө том уудам цэлгэр цонхоор маань яг Улаанбаатар хот маань, Хөх тэнгэр маань, гольфийн талбай энэ байгаль орчин яг алхан дээр тавьсан юм шиг харагддаг. Ийм тав тухтай орчныг бүрдүүлчихсэн байж байгаа. Төслийг хийж гүйцэтгсэн хугацаанд бол жил 6 сарын дотор бид хийж гүйцэтгсэн байж байгаа. А ерөнхийдөө Sky Resort компани захиалгаар NSS Property гэдэг яг энэ нөгөө барилгын өндөр зэрэглэлийн төслүүдтэй маш мэрэгцсэн энэ байгууллага гүцэтгэж явсан байж байгаа. За мэдээж чанарын төвшөнгөл та бүхэн орж ирэл харагдаж байгаа байх гэж бодож байна. 2016 оны 7-р сард бас дэлхийн анхаарал Монгол руу хандсан Европ, Азийн дэд түвшний удирдгчид Монголд чуулсан ийм онцлог жил болсон. За тэр чутгаараа бас одоо жижигтэй хүлээж авч исэн газар Асан Village маань байна. Тэрнээс гадна одоо хаалт та хуралдаан болсон гэр байгаа. Маш олон онцлог зүйлсүүд байсан шүү дээ. Тэлгүй яг Асан гэр маань, Асан Village, за энэ Club House маань бүгд Асамын өндөр түвшний уулзалтад одоо зориулагдаж тэр хэмжээний стандартыг хангах үйлс тий өндөр түвшний олон улсын чанарыг бий болгох гэж бид нар ажилласан байж байгаа. За энэ Асим герт маань гэр маань болохоор Монголын түүхэнд хамгийн том гэр гэж явдаг. 22 метрийн диаметртэй 380 метр квадрат ийм том гэр байж байгаа. За энэ гэр маань болохоор яг одоо бол тэр Асимын уулзалтыг хүлээж авснаас гадна за Jack Ma-гийн лекц болж байгаа жишээтэй тий. Монголын болоод олон улсын чанартай том том арга хэмжээ явагддаг юм байж байгаа. За хүчин чадлын хувьд гэх юм бол за 220 орчим хүний суугаа хүлээн авалт болон 350 орчим хүний бас хүлээн авалтууд одоо авагдаад явж байгаа. Клабхаусын хүчин чадал ямар юм бэ? Ер нь бол зөвхөн энгийн өдөр тутамдаа үйлчлүүлэгчид бол үйлчлүүлэхээс гадна бас тодорхой тохиолдолд хүлээн авалтууд хийгдээд явдаг. За энд маань бас нэг ойролцоогоор суудлаар 150, босоогоор нэг 300-аад орчим юм багтах хүчин чадалтай. Нийт хэдэн хүн энэ чинь үйлчилж байна? Одоо ингээд харахад завгүйнаас шашаа гүлдэл олон хүмүүс байна л да. Sky Resort компани хувьд гэх юм бол 110-аад ажилтнтай. За үүн дээр нэмэгдээд энэ Clubhouse-ийн ресторан, за спа үйлчилгээ, за энэ Asim Village-ийн ашиглалт гэдээ ингээд яриад авах юм бол бүгд нийлээд 200 гаруй ажилтан энд ажиллаж байна да. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт олон зуун жилийн түүхтэй гольфийн спортын хөгжил Монголд ямар байгаа талаар бацуур захиралтай ярилцгаална.
Олон улсын стандартыг хангахын тулд ер нь их олон үзүүлэлтүүд шаардлагуудыг хангасан байх хэрэгтэй. Наад зах нь одоо жишээлбэл өвс нь яг гольфийн талбай дээр ургадаг зориултын өвс байх хэрэгтэй. Зүгээр байгалийн өвсийг бид нар хадаа туслаад ингээд янзлцсан биш. Гольфийн талбай өөрөө бол их гоё юм, долгиолсон. Зүгээр юм автгай талбай байвал гольфчид бас голно. Гольфийн бөмбөг, гольфчин бөмбөгөө цохохоосоо өмнө за би тэр цэгт цохохоор бөмбөг өөрөө уруудаад тэр хав руу ингээд очих юм байна да гэдгээ тооцоолох ёстой. Гольфчин өөрөө салхины чиг зүг чигийг тооцоолох ёстой. Ихэвчлэн Монголд бол баруун ханаасаа ингэж зүүн уршаага салхилдаг. Тэгэхээр зэрэг манай гольфийн дизайныг хийсэн Golf Plan гэдэг Америкийн нэгдсэн улсын 40 гаруй жилийн туршлагатай компани дизайныг хийсэн. Тэд нэр энийг хүртэл тооцоолж тэгжээж өөрсдийнхээ зураг төсөлтөд тусгаж өгсөн. Ийм сонирхолтой байдаг. Энэ газрын тогтц маань бас угаасаа иймэрхүүтэй байсан дээр одоо жишээлбэл гольфийн зорилттай ийм тогтцолтуудыг нэмж хийсэн байгаа тий. Тэд нэр зураг төслөө хийхээс өмнө 3 чуда Монголд ирсэн. Тэд айгүй их тийм мэдээлэл цуглуулдаг юм байлээ. Зураг төсөлд орхоос өмнө Улаанбаатар энэ хавь орчны цаг уурын бүтэн жилийн түүхийг салхины хурд хаанаас хаашаа хэдэн метр секундэд явдаг бүтэн жилийн түүхийг хавь орчны усны нөөц их усүр нь хаана юу байх вэ? Тэгээд цаг агаарын температур ямар байх вэ? Тэр болгоныг бүгдийг тооцоолж агаад нэгдүгээр нүх хаашаа харах уу, хоёрдугаар нүх хаашаа баримжаалах уу, салхиныхаа эсрэг тоглох уу, салхиныхаа уруу тоглох уу, дунд нь мод байх уу, байхгүй юу, энэ төр бүгдийг айгүй наривчилсан өндөрчлөлтийн зургийг авч байгаа. Тэгээд урд нь бид нэг 2005 онд ирэхэд чинь энэ хавь ийм одоо энэ сайхан ийм долгиолсон ийм байгаагүй. Энийг чинь бүгдийг хэрэлбэржүүлж, дүрсжүүлж барилгын зургийн дагуу хийж байгаа. Тэр барилгын зураг нь бол ийшээ тэчнээн сантиметр овоолн тийшээ тачнээн сантиметр ухна ийшээ хазаан ийшээгээ юу гэд бүх юм айгүй нарийн тийм бүтэн шинжлэх ухаан байдаг юм бэл. Яг энэ грэний хэсэг дээр байгаа үс ялангуяа ургуулхад маш их одоо юу гэдгийг бэрхшээлийг туулж юм уу те сорилтын дундуур орж явж ийж ийм төвшөнд ургасан гэж ярьж ирсэн. Тэр талаараа бас товчхон сонирхолтой. Тий, тэгэхээр их зүв сайн мэдээл их зүв асуул. Бид нар бол ер нь энэ гольфийн талбайн өвсийг сонгох гэж 2006 оноос эхлээд дэвшил трейдийн хашаан дотор 20 гаруй Канад, Финланд, Өвөр Монгол, Монголтой адилхан тийм их хахир хүүтэн өвөл болдог тийм цаг ууртай орнуудад ургадаг өвснүүдийн 20 гаруй үрийг авчирч туршилт хийсэн. Хоёрыг харьцах нь 2 метрийн дөрвөлжин ийм хашлагтай талбайд тарайлж үзээд 2-3 жил үзээд өвлжүүлээ. За энэ нөхөх юм байна, энэ амьдрах юм байна. Энийг ингэж бид нар ингэж арчилж ургуулж болох юм байна гэдэг үндсэн дээрээс 24 төрлийн өвсийг сонгож авсан. Тэгэхээр манай гольфийн талбай дээр бол 4 төрлийн өвс ургаастай байгаа. Тэр нь одоо энэ fairway гэж нэрлдэг энэ хэсэгт ургадаг нэг хэсэг өвс байна. Энэ green дээр ургадаг бас нэг төрлийн өвс гэж тустай байна. Жонхон алдаа гаргаад хэрвээ арчилгаа энэ төр жоохон буруу зүрүү хийх юм бол энэ гольфийн талбай чинь тэр чигээрээ өвс нь үхээд үндсээр нь хөрсөөр нь солихгүй бол дахиж ургадаггүй айгүй тийм том эрсэлт дагуулсан хэцүү. Манай одоо ингэж энэ гольфийн талбай өвс эхний 1 2 3 жилдээ бол 80-90% нүхсэн. Бид нар өөрсдөө мэдлийг дутсан, туршлага дутсан, энэ дээр алдаатай, зөрүүтэй юмнууд бид нар хийсэн. А гэхдээ бид нар мэдээж тэрийг анхаалж мэдчихсэн учраас Америкийн нэгдсэн улсаас, Испанаас 4 чуда одоо тийм хүүтний цаг агаарт гольфийн өвсийг ургуулдаг гэсэн нарийн өндөр мэрэгжлийн мэрэгжилтнүүдийг авчирч ажилуулж исэн. Зундаа айгуу сайхан ургуулчаад өвөлдөө нөгөөдөл чинь яг өөртөөхөө онлайн мэдлэг одоо туршлагаараа унтуулна гэж нэрэлдгийн. Өвсийг одоо өвлжүүлэхээс өмнө энэ чинь их өндөр ургуулах хэрэгтэй. Тодорхой одоо өвчлөхгүй тулд бодисын гэж хийж өгнө. Хучин, нэлсээр хучин, бүтээлгээр хучин, дээрээс нь цасаар хучин, айгүй их арчилгаатай. Агааржуултхийн тэр бүгдийг нь хийчээд за одоо ирэх хавар гэхэд айгүй сайхан ногооноороо гарч ирнэ гэж явдаг. Хавар 4 сард хурж ирэл өвсдөг нацалдаад тэгтэл яадгүй гэхээр Монголын тэр хаврын хавсраг хуурай салхич нь энэ өвсий чинь зүгээр ингээ хуйлруулад хүүлчдэг. Тэгээ нөгөөдөл чинь за одоо би ястай сони юм амьдралдаа үзээгүй юм үзлээ гэж хэлээд би өөр төсөл дээр шилжгээр боллооч гэдэг юм альсвэл би ерөөсөө явлаа уучлаарай би чадахгүй байх гэдэг. Дөрвөн гадаадын агрономчийн нүрийг үзсэн штэ бид нар.
Тэгэд зүйлдээ яасан бэ гэхээр зэрэг ерөөсөө гадаадын мэрэгчлэнүүд 100% найдах хэцүү юм байна. Монгол хүний сургая. Монголын цагаагаараа мэддэг. Монголын одоо энэ уур амьсгал, усны хатуулаг, чийгний одоо энэ бодисын өөр онцлогууд энэ төр бүх юмнуудыг мэддэг ийм хүний сургая. Тэр нь манад азар нэг одоо Арин Болд гэдэг нэг залуу олон жил Америкт амьдарчихтай гольфийн талбай дээр голдуу ажиллаж исэн тийм хүн байсан. Тэр хүнээ бид нар тавтан сургалтанд суулгаад онлайн талын хичээлүүд үзүүлээд дээрэс нь бид нар бас гадны мэрэгчлэнүүтэй олон зөвлөлдөж ингэж ярилцсны үндсэн дээр сүүлийн 2 жил бид нар гольфийн талбай өвсийг бас өдөөдөөтэй авч явж одоо туршлага суугаад мэдлэг бий болоод байгаа. Энэ ус маань болохоор Канадаас гаралтай Creeping Band Crustini гэж үрээр Монгол сорилсон тийм үү. Яг одоо энэ T1 гэж үрийг бол биднес 22260 метр квадратт. Яг энэ Creeping Band Crustini-г үржлүүлсэн баг. За энэ зүлэг маань бол энэ T1 гээд үр маань бол одоо энэ хүйтэнд хамгийн сайн төсвөртэй. Үр энийг бол гаргаж авахын тулд олон эрдэмтэд олон жил сарын турш туршилт хийж маш олон үрнээс релизж болж гаргаж авсан ийм тархан ус байгаа. А олон улсын гольфчид болохоор маш таглах туртаа энэ төрлийн зүлгэн дээр. Яг одоо ингээд зураг авалт хийж яхад ч гэсэн хүмүүс ингээд тоглоод явж байгаа харагдаж шүү дээ. Ер нь бас нилээд их олон хүн тоглолтой юм шиг байна тий. Ер нь манай Монголд одоо тоглолдог 100 гаруй залуучууд бий. Эмэгтэй хэрэгтэй. Гэхдээ байнг тоглолдог бас нэг 60 70 хүн байна. Ер нь Монгол залуучууд гольфч нь өөрөө нэг сүлийн 15 жил Монгол төгчж штэ. Тэгэхээр 15 жилийн өмнөөс тоглож сургууль дасгалт хийж эхэлсэн залуучууд тэр тэднэрнээс гадна сүлийн 4-5 жилийн дотор ч гэсэн гольф тоглож эхэлсэн залуучууд асар хурдцтай. Айгуу сайн үр дүн үзүүлээд ур чадвар нь айгуу сайхан болоод ингэж гарч ирж байгаа бид нүсийг баярлуулж байгаа тийм үзэлтүүд бий. Тэрнээс гадна бид нэр бас гольфийн спортыг олон нийтэд залуучуудад таниулахын тулд үнхүү сургалтууд энэ жил энэ зунжингаа явууллаа. Манай гольфийн хичээлийн багш бол Английн мэрэгжлийн гольфийн холбооны багш хүн 30 жилийн туршлагатай хүн хүрж ирж хичээл зааж байгаа. Хүүхдүүд сургуулиудаар явж бас гольфийн танилцуулга хийж байгаа. Ийм үйл ажиллагаануудыг бид нар бол жил болгон байн хийж байгаа. Гольфо дагаад аялжуулчил их өгчих магадлал өндөр. Тэгэхээр дотоодын гольфчдийн тоо одоо бас ингээл жил жилээр ингээ өснө л дээ. Тэрнээс гадна 6 7 8 за 9 сард Зүүн Өмнөд Аз, Япон антерт бол хүн гольф тоглохын аргагүй халуун бүгэ чиглэг байдаг. Тэгэхэд Монголд бол дунджаар 20 градус. Тэгээд сайхан сэвэл зүр салхитай. Гольфчдийн мөрөөдөл байхгүй. Тэр утгаараа манад гольфчд Аз, Зүүн Өмнөд Азаас их ирэх тийм боломжтой. Сул тал нь юу вэ гэхээр үнэхээр цагаагаар юм да. Өвсийг харьцлах бол үнэхээр зовлонтой хэцүү ажил. Ер нь одоо нэг удаа ингээ яваа тоглоход хэдэн километр бараг алхчих чинь эрүүл мэндэд бас нэлээ сайн талтай шүү. Тий. 18 нүхийг нэг тойроод ингээд бүтэн тоглоход бол хүн дан алхаад явах юм бол нэг 10 км илбэг алхана. Эрүүл агаар сайхан ингээд алхаад явах чинь хүний бие эрүүл мэндэд хамаагүй илүү сайн шүү. Бол анх одоо энд олон улсын стандартад нийцсэн цанги байд бааз байгуулахад яг ямархуу бүтээн байгуулалтуудыг ямархуу шийдлүүдийг хийх ёстой болсон бай. За энэ жил бид бүх ингээд 8 дахь цаны үйлрэлд орох гэж байна. 7 цаны үйлрэлгийг бол ардаа орхисон байна. За анх бол олон улсын стандартын цанги баазыг байгуулах одоо төсөл одоо батлагдаад бүх ажил эхлэхэд бол олон нөгөө компани эрхэм зорилгоор нөгөө дэлхийн хөгжлийг Монголд гэдэг үрэнд бол дор. За энэ салбартаа тэргүүлэгч энэ салбарын бүх одоо техник технологи мэрэгчлэнүүдийг бол урьж авчирсан байгаа. За цанын баазын маань зураг төслийг бол ерөнхийдөө Францын Mass Limited гэд Mountain and Snow гэсэн ийм товчлолтой Франц компани бол зураг төслийг гаргасан байдаг. За түрээсийн хэрэгслэгэд одоо Head гэд брэнд үүжин
За цас бол манай байгалийн цас бол олон улсын стандарт нэгэн цанын бааз дээр бол арай хангалтгүй байдаг учраас бид нар өвлийн олимпийн дүнш Италийн Технолпийн компанийн одоо цасны ээж бүрэн системийг бас давхар суулгасан байж байгаа. Манайх бол жилдээ нэг 20 орчим цанын эргүүлтэй 17-8 орчим цанын сургагч багштайгаар ингэж үйл ажиллагаа явуулдаг. За аюулгүй байдал бол нэн тэргүүн тавигддаг. Эхлээд бол бас мэдээж цөөх хүмүүс голгож исэн баг. Одоо бол жилд тунджаар 65,000 хүн үйлчлүүлж байна гэдгийг тэгж штэ. Тэгээд 7 замтайгаар бид өдөрт бараг 4,000 гат хүн хулаа хүчин шатлалтай байгаа. Яг одоо Монголд энэ Sky Resort-ыг байгуулсны ач холбогдлыг бас нөгөө талаас нь хараад үзвэл. Төслийн одоо бас нэг гол 3 одоо зорилго байдаг. Нэгдүгээрх нь болохоор нийслэлчүүдийг өвлийн удирдалд, эрүүл орчинд идэвхтэй амрах ийм зорилготой. За хоёрт нь бид нэр өвлийн баг тамирчтай тогтмол бэлтгэл сургуультай байх юм зорилготой. А 3 дугаарт бид нэр хязгаарлагдмал өвлийн аялал жуулчлалыг дэмжих гэсэн ийм 3 одоо үндсэн зорилготой. А үүнээс бүр онцгойлоод хэлэхэд бол өмнө нь бол баг тамирчид бол ерөнхийдөө хандгат цанын баазад байгалийн засыг одоо гар аргаар ингээд тагтаршуулад бэлтгэл сургуультай хийдэг байсан. А 2009 оны 11 сараас хойш тамирчид маань яг олон улсын стандарт нийцээд оноо цассан зам буюу groomers зин зам дээр уралдана. А энэ ямар ялгаатай вэ гэвэл эндээ одоо байгалийн нэгтэршил багтаа засан дээр бэлтгэл сургуультай хийгээд очоод яг тийм олон улсын стандартын зам дээр уралдах ондоо. А эндээ яг тийм стандартын зам дээр бэлтгэлээгээд очоод уралдах бол ондоо. Sky Resort цогцолбор нь гольфийн талбайдаа 2019 онд олон улсын Номура Кап тэмцээнийг зохион байгуулах эрх авахаар өрсөлдөж байна. Мөн цанын базынхаа 2-р үе шатыг байгуулахаар төлөвлөж байна. Sky Resort цогцолбрыг байршил нэвтрүүлгийн энэ дугаард танилцууллаа. Бидэнтэй хамт байсан баярлалаа.